Замын хөдөлгөөнд соёлгүй оролцож хүмбиш махайтсан мэт авирлан дахдаг автобусны буудал дээр 2-3-аараа давхарлан зогсдог гээд бүхэл болохгүй бүтэхгүй зуршлыг гаргаж авдаг нь нийтийн тээврийн жолооч нараа. Эдгээр жолооч нарыг замын хөдөлгөөнд соёлтой оролцуулахаар нийтийн тээвэр арах хэмжээг замын цагдаагийн албанаас зохион байгуулад сар орчмын хугацаа өнгөрч байгаа. Энэ хугацаанд зөрчил гаргах жолооч нарын тоо ихэссэн үү гэхээс буурсан нь үгүй байгаа юм байна. Ганц дүүрэгтэл гэхэд 20 хоногийн хугацаанд 25 орчим автобусны жолооч эрхээ хасуулах болоод байна. Аян ихснээс хойш Сүхбаатар дүүргийн нутаг дэвсгэр дээр нийтийн тээврийн хэсэг зөрчил гаргасан 95 метраж шийдснээс 12 жолоочийн автобусын жолооч ноожруугаар хасч босоо жолооч нар бол захын хариуцлагын дагуу хуулийн дагуу арга хэмжээ ногдуулсан байгаа. Эдгээр жолооч нар бол зөвхөн цагдаагийн албан хаагчдад баригдаж байгаа. За харин зам дээр осол гаргачихад цаг алдалгүй зогцох асуудлыг автобусны жолооч нар ихээр гаргах болсон гэдгийг цагдаагийнхан ч мэдэгдэж байсан. Нийт зөрчил гаргаж байгаа жолооч нарын дийлэнх нь олон жил том аврын автобус жолоодож байсан хашир дуршлахтай гих ахмад жолооч нар болон микро автобус жолоодож байсан залуучууд байгаа юм байна. Нэгэнт зөрчил гаргагчдын тоо буурахгүй байгаа болохоор жолооч нараас гадна харьяа компанид нь давхар мөнгөнд торгуулийн арга хэмжээ авахар болоод байна. Нийтийн тээврийн хэсгийн удирдлагад хэлэхэд бид захааны арьсан тухай 20 хуулийн 22-ын 7 зааснаар байгууллагыг бол торох харамжаа авах одоо энэ 7 оноос авнаа. Тэгэхгүй бол ер нь энэ дээрх зөрчил бол багасахгүй байгаа нь өнөөгдөний зам дээр бас гарсан шалтгаанс бол харагдаж байна. Өнөөдөр амралтын өдөр байсан болохоор зам тээврийн хөдөлгөөнч харьцангуй бага байсан. За гэтэл өглөөний 10 цагийн орчимд Монгол улсын боловсролын их сургуулийн өмнөх уулзалт бас нэг том аврын автобус буцаж ирэх үйлчлэг буруу хийснээс жижиг тэрэгтэй мөргөлдөн осол гаргасан байгаа юм а. Тус жолоочийн тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг мөн адил хасгаар болоод байгаа юм а.